Бумеранг. Антологи кино. Төрийн өндөр албан тушаалтан Галдан ор сураггүй болоод өнөөдөр 3 хонож байна. Цагдаагийн байгууллагын зүгээс дээрх хэргийн талаарх үнэн зөв мэдээлэл өгсөн хүнийг чанд нууцлж, мэдээллийг өндөр үнээр худалдаж авахаа мэдэгдэж байна. Энэ хэргийг шүүх цагдаа яаж шийдсэн? Гадны нөлөөгүй гэж үзсэн болохоор хэрэгсэхгүй болгосон. Ард түмэн бол цагаан цаас. Би энэ хүний амь нас аюулгүй байдлыг харгалздаг хүн байна. Найруулагч Дэлгэрбаярын бүтээл. Хар, улаан, цагаан.